Тэмцээнэр үргэлж хүмүүс гэжтэй. Монгол Од телевизийн зохиогч хөтлбөр Элэн даланггүй нэвтрүүлэг эхэлж байна. Манай өнөөдрийн нэвтрүүлэгт айлгэр өнүүлж ард түмэнд алдартай болсон гармаг орлолцсон сэ мээн үү та сэ мээн тумנד өнлүүлж төрдөө өнлүүлж монгол улсын аюуж гисэн болсон танд баяр хүргэе олдсаг удаж би юм уу байх гисэн хата уг нь 3 жилээр өмч намайг оронцол орчлолч гисх өдөө э 2 дугаар эмлэг маа намайг 2 сарын настаа гээд хатадны ор тавтар 4 дугаар өөрөө явж байна даа гэсэн хатад 4 дууинд орсон 4 дугаар өөрөө одод алууд орцсон уу? Аардаа бол нойл та. Идэгцэн гэсэн үг. Яаж идэгдэг юм? Энэ Монгол хүнчийн үрээсээ тэр байгалийнхаа агаар, тэр мал, горгамал ингэрийл тийж хэлдэг юм байна. Тэр нэг шир химиин хортой нөхц тэр тариа мэрэ, тэр физик химииг найрлагтай юм уу гэд иддэг ү юм байна. Тэр байгалийн гаралтаа тэр өвс ургамал амтны гаралтаа тан уугаал тэр идгэдэггүй гэдэг хар татдаг чийдгийг хэрвээ нөөс шүүл та тэр тань ууlgсан өмнөх хаа тухай тань хааны шүүлс на ярихгүй магдау үзэгчтэй тэр болж шүү дээ би энэ их олон ярьж байгаа үү гэж чи тэрээ сайн мэдж байгаа гэтээ би ярья энэ ярихгүй л болохгүй тэр оточ чадгийг юм л хөө нэг төр хороолт тентхийн эмч ота баатаргийн сая хүний гав ятим чарла хөсхях бүгэн тэр дээ үе чи тэр араг гэдэг байл шүү хар татдаг чинь Араг гэдэс үн далтны шүу босгох гэж ирдэг байсан. Тэр хүнд одоо алт шүу босгох цаг нь болцсон байхгүй. Яг над чиг юм хор тав дартаа эмчилгээгөө хийсэн хүн одоо идэгсэн хүний мянгажчихсан байна. Гэтэл яа ороо одоо манай эмчнэр мэдлэггүй бол дааржин уу арагч байдгүй юм бол дааржин. Арагч араг гэдэг дэг л байхгүй юу? Энд чи нар мань мэдлийн дотор нөгөө ангагийнхаа юмд баригдчихад тэр нөгөө хүнийхээ антомос ийг яаж гаргах таах юм. Үнийх антом дотор байгаад гэдэгх юм уу. А Монгол эмчлэгэ Монгол тэр уламжлаар гэхэлэр зэрэг хүнийх дотроос нь байгальтай давхар судлаад энэ байгаль нь хүнийг ингэж хэмжилдэг юм байх. А хүний нь байгальтай ингэж итэгдэг юм байнг хин ингээ явчих тийм мундаг сайхан тийм уламжлааргаа матчгаар зэрэг ангайхай юмд баригдал тэр номт тэгэндээ өргөлтөл гэдэг юм л болдгийм жиг. Нац санагцсан биш л да ямар Эрдэнэ Ухаантан доктор профессор гэжтэй түр монгол хар ухаан нар батхад над нэг юм бодогдตгий. айл гэр хэр үн үл чинь. тэнхлэг юм шиг юм ээ. ер нь амьдрал дээр би айл гэр хүмүүж үтээх юм шүү дээ. гоо хармаг усны хэрэг тааждаг. гоо төрчөө орон бүтэлч хүнд нийлх гоё юм яах гэжтэй. тийм ээ айл гэрөө мөн холхаа хийн, ловер хийн, сайт болно, дарга болно. ер нь хийхгүй ажил байхгүй орон бүтэлч хүнд. тэр бүгдийг ардуунд яаж хөрөхөө гэдэг, телег яаж дөрөв болгохо гэдгийг бидний тархин дотор биомон хөтлөн дотор явах болохоос юу ч үл болох юм. Би ингээ заримдаа хүнээс юм сонсгороо ихэхгүй юм. Яруусий хойх Монгол болсон маань ах шив биоми хойлхтад болдгоо. Би таны тухай сонсгохдоо нэг 60 гаруй кинон тоглолцсон гэсэн үнэн. Үнэ. Би ч өөрөө 71 онд үтгч юм болсон байна. 60 70 он театрт тайцгчээр ороод тэгээд 69 он цэрэг албан татагтаа 71 он талагтж ирээд жүжигч мэс. Тэгээд дрийн сургуульд төгсөж ийд нь болж инээ. Хаан ямар сурвалд өгсөө? 217-гоор сургуулийг 1950 17 гэж одоо энэ 5 нор. Динж юм тий тэр 5 бүлийн динжлэр. Тэр сургуулийг л 7-гоор ингэж үргэссэн. Өөр боловсрал байхгүй. Өрлөгийн дээд сурвал Шбайр үргээ танд хоёр айлгийн гээд боловсруулсан юм байна шүү. Аа? Хоёр айлгийн бий бас байхгүй шл. Бү тэгээ яахаар идээр чин гадаад 3 4 жилэрлгээд ягаа явчихдаг. Хүний авьяас зааврлаа тэгээ. Хүний авьяас төрмөл. Одоо л дандаа зурмэл авьяастай зурмэл хавцтай өвдөж сургуулдаг шүү. Шуданы хэлсэн юм бид. Би тэринд их баярлдаг. Авьяас сурдгуума төрдөг юм. Ой сурдгүйм. Яг нүүн юм байна. Би одоо чамаа харахаар мэдчихсэн шүү учицдаг оо за тэндгээд тэр олон жил сайхан тэгээд гадаадд боловч таагүй 3 жил тий тэнд өөрийнхөө мэрэгжлийг заагаад ингэ яваад. А гэтэл чич сайхан харавчлаа. Өөй хөвсөллөө гэж хэсэл. Ягаад бас ингэ гав бай. Тэр үнэн. Тэгтээ телевиз үзэгчлээс уучлалт гуйсе. Сая би харавсан таалаарсан магдгүй миний ярьж байгаа ингэ би одоо хэл аманда багтахгүй эсвэл сотоо юм шиг гэж боддог. Вирус арихуудгүй шүү дээ үл зээ. Ми мэднэ тий. А зүгээр хил ам ингээд яг л зүүн талаад яхан чирс хийгээд яваад. Тэгээ бас нэвтрүүлгээ ийхгүй болохгүй. Тэгээ бас энэ хідэн үхдэ санаад эмүлэг үл шууд намайг юунд яв гэсэн л дээ суулл. Одоо энэ телевизэд орж ирж болохгүй шууд сувилд яв гэсэн юм бол манай Төдзийн дараа Монгол улсын аюуш шинжилгээ тэгээ бинийдгээ санаад болдгоо. Тэгээ би ирэхгүй болохоор хил нэлэнгу тасраад. Тэгээ аль байсаг аль тэмүүжин матар шир гараад дидик тийм үү. Энд чинь. Энд чинь ягаад чи ингэж явж ийнэ гэх хэрэг миний ойлголтоор болов штэ. Юу сургуул төгсөөгөн боё. Сургуул төгсөн бол чи ингэж явахгүй. Тэрч өөр намтай болсон багы штэ. Өөр шкалтай болсон бага. А чи сургуул төгсөөг учраас монголоор байгаа ихгүй. Монголоор байгаас гээд бац ологдож байна. Хуучин сэг. Одоогийн хөөтүүчин хип хоп хийхэн, тимч аву, юмч аву. Манайх нэга 10 доллар ам хэддэш. Тэр 22 нвчрүүлэ хийж байгаа. Журналын дамна одон телевизвол Монгол одон телевиз. Нэр нь л одон. Намаа урдас 5 орво сард ирсэн 13 оны 3 сард тэгэд төлшлтийн хэ фри явуулж исэн. 7 сарын 7-нд 70 сар бид их хэрэг цацсан. Одоо 12 сарын 7-нд яг чинь 5 сар болох гэж юм даа. Тэг юм. Тэгээд таван сар болж чинь хэд ВС хөдөлгөөр явлаа та. Тэгээд түрүү чи нэг манаагаа тэр хатан ухаан гэж нэвтрүүлэг хөдөөний уусар бүгд үдчихсэн байна. Тэгээд хатд түрээ дэрс хүн бүхэл үдчихсэн хүн бүхэл яриад. Тэгвэл зэрэг одон телевиз их үзэгчтэй юм. Бидэнд одоо магтаадас энэ шуумын хэрэгтэй. Ер нь одоо өнөдрч урлагд шуумын судал байхгүй болсон ба шв. Аа хөрөн айлж салбар дэрш үт. Жатарч баг. Хөөж юм жо боор ба. Тэгэл биений уур уулах чинь яг нэг дорой зогч чаад байнэ гэдэг чинь шүү дээ энэ баггүй юу Нөгөө яв хуханы заахгүй штий тэр судлаа шинжилгээч гэдэг уусуу чи хүнд яв хуханы зааж өгдөг юмаа чи ингээ зогсч чаад бай. Гүйл тийм агуул сэтийш боруу замаар төөрөөд ингээд боруу замаар будаа тэгээд ингээд шилж өгдөг. Тэр судлаа шинжилнэ байхгүй болохоор юм ингээд ороод өхчихэй. Тэгэд яах вэ? Бис гархах гэхдээ одоо нөгөө хэлтэгдэх юмаа нөгөө л хашир нохоо хухан ин чил гарч ий. Би нэг юманд баярлагдай, намаг үди зэрэгт байлгаж чайна гэдэг чинь тэр хөгжмөжийн дунсруулын тэр долгорсрын багшин авьяа, тэр зам багшин авьяа энэ хоёр үнийг хизээж мартахгүй. А нөгөө төгнөл би ч адан монголчуудын их адуна маллаараа ярах дуртай. Миний ух шил гэвэл үндэсний телевизч шттэ. Аа. Сайхан хүмус байх үед би байсан, уран бүтээлчд байхд нь одоо нэг шиг оожиддаг, уургалддаг, авдаг, өөртлөдөг ууршил байгагүй шүү бидний тэр. Яг яг яг. Төвөнж шийдргоо ятаа бих хол нэг чихэнд орж исэн. Төвөнж овоос шийдр байсан бурхан болооч бадрх байлаа гоо. Тэгээ бадрхаа. Сднамгоо байлаа. Тэгээ үе үеийн дараг нар сайхан уулсд байсан. Одоо нэг шиг хийцэн дэй хөлөө хэлцэд ицэн уснаа дуудалцаад байдаг гоо. Тэгээ алив сал бүрийн чинь нэг мэрэгшлийн үн цаав үдэрдэх юм биш. Тэгггүй л эмлег цагдаг нараа явааш тавьчих юм бол гоо тамис бүтэ коридоор багтэлдэх. Архивт гээ загнаа тэгээ хүлчин шүү дээ. Т телевиз телевизэн үнл өдөрднө гэхэш ш телевизэг шаарсан дахианы гуй зарддаг хүм үлэрддгэн штэ яв үнэн нөгөө эрүүл мэндийн сайт ламба олж натлам хамгаалахаас тинч боллоо тэгэхэд манаагад л гэж хэлсэн байхгүй юу эрсэйг тоошиж мэдэхгүй сайт дэй тийм баруун дүний мэдэхгүй батлам хамгаалах сайт дэй энэ улс яндаа гэж тэгсэн одоо үнийн таг юу хийсээ үлс төр ярихгүй яагаад ивэлвэ штэ наттай хонзон дон олон Уу тийм олонч тэр өнэн сайн хүний боин сайн бослоо штеп. За тэр ойлгомжтой. Хоёр дууны мөнгө жаргал гэж юм чи. Тэгээд өмчлэгээр ихэлсэн дид захирал байгалама тий зүрхний сүлэнгээ гээд энэ олон эмч нэр намайг босглоо штеп. Миний талга дээр хүн дэге нэг хөөхтэй болсон. Тэ үнэн сайх юм блэ. Хоёр хөөхтүүл байсан. Аа. Тэгээд намайг ухаан орхив мэй тооц энэ даргас байчсан. Нөгөөдөөгөр болохоор эн орон бүтэйлч нь өөрийнхөө төр өөрийн дисциплиний сахилга бат байхгүй бол болохгүй яг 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 би нэг 18 оны хөдөө явхад манай юу гээд доктор байсан нэг бүшгүй тараага хийсэн байсан ш минийий дэх хөдөө одоо нөгөө харакс бүлэгний лоббига горуй хэсэг болга хайцсан би ирээд өөрө гайхчихсэн хүүхдүүд намайг хөдөө явж явах дуустал сахирли зэрх чи эзэрх чин гээд байдаг юм болж ина л гээд өртлөөс ганц нэг нь утаслаад байс тэгэл ингээд ботхор Jeruso yamsturgul surguul tögссөн yamar shaftasta нэг л гиндэ дэвэрдэг авд зингэрдэ зүуд төмөртө хүн чинь тэгээ тэр болгон мэрэгшлийн байхгүй ма. Орлогийн менежментийн дэнг төгсчээд зурглаа чийж авьес тэн бэ шв. Аก ихдл зурглаа чи анги төгсчээд камерын марк битгүүхд зөндөө байна. Тэгээд энэ яам нэг хідэн сургуулаа дэгэлж чадахгүй байна. Зүв зогсоож чадахгүй байна гэр зуц загсах гэснээс нэг юм байхын ота нодлын суулсийн урлагийг таваар нэмгдлээ шүү дээ. Энэтэй яатуул. Гэр зуц нь чаддаг та. Эзэнгүй юм чи тэр одоо манай хэвлэл мэдээллийн салбар сэтгүүлч шиг ийм айлг. Гэр сэтгүүлч байж болох юм. Үгүй тэг шитхэн гэж үл сэтгөө сэтгүүлчээр яадаг юм. Одоо манайд л найруулчих хитэн дөмөр байна манай олсд найруулгач биш данда ярилцгч нар хэрвээ найруулгач байх юм бол найруулга зүйл тэр нэвтрүүлэг тэр өрнөлтөлд байхсан шээш байхгүй зурглал шидэн армингараа байна данда зурглалаач аваад ирсэн плануудын чиж ирсэн дальчинсан тэрийч одоо дараа нь яалтаж үлээ тэгээ чи өөдөө судлаа иш үнжилэгч байхгүй л байгаа байхгүй Одоо Монгол улсад телевизэн үүрэг 67 онд анх хөгжсөн. Одоо 46 жилийн түүхтэй гэж хэлдэг. Одоо бол Монгол улсын телевизэн үүрэгт тэр докторийн, тэр профессорын ав хүмүүс үл зээш гэн харин гэрэл гомбийн зол жаргал шиг дэрс өмгийн гүр үз. Ийм л улсад байж тэгээ зүгээр нэг хайл зөвгөөд гүүж явсан ассистент найруулагч аа сувгийн ерөнхий захирал гэх юм. Ямус ялгуун дисэл дуртай юм. Тгээ сая тийг гизэндэлэлэлзээд шим мөнгө гэсэн би эцсиж эцгээ ингээд аваарлаа штэ. Тэгээ ийм хэвл мэддэл нийгмийг тэргүүлэхэр шир ард түмний юм дэтэхвэ. Үгүй тэгээ ард түмний юм дэт их ихэтгэл голчлаа гэдэг мань тэргүүл өгхгүй. Тэргүү байгав биш тэр төртө төр эзэнтэ ганцхан юрнхи сайдыг юрнхи лэгчийг их хорлын даргаыг хүрээлж ийн хэсэг бүлг хүмүүс ээ Дэдчин сохөр, дэдчин дүлий болгоод тийш ерөнхий гişий, ерөнхий сайдыг их хөрлийн даргая. Тэрнээс биш энэ горовч арт түмэн бодоогүйш бодоод байна. Би өсөөр талаас өөр өнцгэснэрд гин. Ата их хөрлэн гişий дотор тойроггүй, сонгогчгүй, хичнээн гişий байна. Уу тэр баттай. Уу тэрний ши би хилээд байгаа. Уу тэр улсад тэгээд намынхаа нэрээр гарчихад тэр арт түмэгийн нэрнийхүү. Уу арт дум сонцом багт хийхгүй багт тэг юу хийхгүй штэ. Уу бид нар сонгоом ш ийм намхан нэрээр гараад ийлэгш. Харин тий өөрөөрлөл сонгогчлоод гүшүүд юм хийхгүй бах намхан нэрээр гарсан юм тий юу их. Гэхдээ өөртөө юм хийн. Гэхдээ л зөв чин одоо нэг үнцэн хууль маань юу болчих. Хэдий дэ тийм заалдсараад нөгөө бүх ард түмнээр хилтгдсэн 92 оны үнцэн хуулийг би одоо энд барьж ирдэг гэж. Бүр альцын салтал нь би дөрв 5 жил уншиж чи. Чи саяар нөө. Аа үнэхээр сойлооч. Тэр дотор энэ одооний явж байгаа юм юу ч алах мичэм нийл юм лээ тэтгэврийнхээ мөнгийг аваад гавяадынхын мөнгийг аваад 50 амдэр энэ улс чинь хөгжихгүй энэ улс чинь сайхан болохгүй яагаад гэв чи нэг хүн сайхан болохгүй 4 жил сууж шттэ одоо манай улс ингэж зуржишаад бат нэг ингэр задгай хормоо сүлтээ авга шиг 4 жил болоод нөхрөөсөө салдаг 4 жил болоод нөхрөөсөө салдаг нүгт их нь гарч яад тими ихнийн ими ихнийн гэж ингэж яриад харин сайхан сайхан би болсон Би чинь горын сард ирсэн шттэл. Өрлөл өргөл чийзен голос хаш ирсэн. Элүүдэр жийр өргөл чийх нэг л юм их тод харсан. Аа. Одоо тэрнүү үргэлжлээд хийг чинь би тэрнт насрын хөөэрлж авилга хэл хахууд байлч яарсан. Төр данкаагаа дэна. Одон чинь архетип үг хийрдэг шөө. Толгой нь ингээд аа. Бүксэн ш ингээд нэг шуфтлээ. Энийг айгу томорсон. Одоо ухаалг төр яж хэлж чий шттэл. Тэрнээс биш Аа нэг Артумд доттон хит овоогаар л осуудын лат усэд өгдөг болохоос биш хинхан ноцтой санс дэ хинхан ү зарж байгааг илрүүлж чадахгүй яагд үди юусэн штэ. Энийх номын гайхгүй баггүй энэ. Нам гэдэг чинь одоо тэрийг олсуудын бүр сартаах гэж алдаршуулж ирсэн энийн багшхан тодорхойд байгаа штэ. Үзэл бодол санаа зориг нэгцэн хийсэг бүлэг хүн мань юм гинэ гэж. Тэ мэ. Тэгэхээр өнөөдөр энэ арчлын ардын нам 2 хоёр, Монгол ардын нам хоёр бухатны бацхаг байх. Энэ хоёрын үйл бол хөтөлбөртэй нийлэхгүй. Энэ хоёрын санаа бодлоос өөр уусад ард юм дотор зөндөө байгаа шүү дээ. Ийм уусад яхаар энэ уусны хүч рүү хил тавсгаад тэлээ. Энэ нам гэдэг юмнаас монголчууд болох хэрэгтэй байхгүй юу? Аа иргэд нь өөрсдөө сонгох хүнийг сонгох та. Намгүйгээр сонгодог. Тэр нь тиймд очоод намгүйгээр иргэдтэй төлөөлж ажилт. Бид нар ийм л их хөрлийг хүсэж гаргасан шүү дээ. 92 онд ингэж үндсэн үед тий өөрчлөлт орсон. Тэгсэн чи одоо бүгдийн байхгүй юм яасан? Ардином ардчлал хоёр өвөлтрөөд ирэод ардчил гэдэг анархизм болгосон. Зориг нэг гайхамшигтайгүй шүү. Бараг тэр үгнийхээ золиос суулсан байх гэж боддог. Ардчлал хэтр хэтрвэл анархизм болох шүү гэмнээ гэж алуулхахаа өмнөх нь хилээд би яг тэр үгнийхээ золиос суулсан болоо гэж бодлоо. Ардчил хэтр хэтрвэл анархизм гэсэн. Одоо бол Монгол анархизм нээлц. Юундэлч? Сая та үндсэн хууй ярьж дээ я до олсийн түүхийн түгжээшүүлт мэдхий байсан шүү дээ яаж мэдхий сөхөтрийн шин тагнал боллогш шүү дээ тагнал айхан мөрөдөд тоглоомч аригч болоход бүр гач болох юм юм гонгон баатард биш хятадын эрилезед гон баатар биш тэр чин хятадын юм ууга мэн ч оо тагнал байсан айл нэвтрүүлэг гараад өдөр энэ олсийн түүхийн түгжээхийн алийг нь үнэн гэлхий юм ийм болохоор тэр тэргүй вэ тэр гээглийн хийсэндик mondgoog гэдэг шүү дээ одоо хүн бүхэн мэддэх бахтуу Хүн төрлөктөнд орноос үүссэн юм тэр тусмаа Монголоос үүсчих. Яагаад гэвэл тэн төртөө биш юм биш. Хүнний үе хийж байна. Төртөө биш учраас ард түмэн наад зах галтай ирээдүйтэй сайхан амтрджсэн. Байсан гэж өнгөрсөн цаг дээр одоо бид яаж Хүгтэл гээгэл тэгж хэлээс яг өөр байсан хүнний үе үеийм чи гээгэл тэгж хэллээ шүү дээ. Тэр сууд Ц итгэх чиг ярьддаг биз дээ. Тэгэхээр зэрэг тэр хүний тэгж хэлж ирсэн тэр төртөө улс өнөөдөр төрвэйн багхай. Төйлийн өөрөстэй 2222 жилийн ойгнь үгэн. Тамтам темтгээлээхтэй зохот. Төрн баг. Хоёр номд нөхө төрний болооч та өөртдөө эхний мэдлэл албан тушаалаа дэвчүүлэх гэж идэж уха бодо. Алт монь ерэс хамааг болч. Тэр хоёр ном ийл байр суурь. Гү тийг ардынн бүлэгтэ болох гэж хичжэний юм бол. Өөрөстэй батлсан ууч та 24-р санд тэр бүлэгтэ болох гэж нөөдгөө өрөөтүүлч та тэгэл нөгөө ардчсан юм чи нөөдгөө барайл байдаг ийм засгэдэг гэж Монголын орд өмнө хөгжин гэж боддог юм ерөөсөн байхгүй хүн өлссөн хүн юу ч хийшүү энэ ард өмнөч их өлсөж аюултай сая тэр мөнхөөр ордон руу буушаа гайла буудлаа гэж бо юм боллоо шв тэр хүн одоо барах цазар ах болох гэж юм ямар зүйлэнгэр яаж байгааг иле бүр зандал чин наа тийм аимшигтай зүйлэнг өгч байгаа юм уу тэр хүн чи аргын тасар боо ирж шв тэмцлээ Мөрөд талбай дээр үрд хийлээ. Талбай дээр мөр балахлаа, хөвгёрлөө. Засгийн газрын орд руу ном сум харавлаа, баригдаад явлаа. Шорондорлоо. Гэхдээ тэрэнд өөр арга байхгүй болсон. Темцэх, тэмцэл. Яг тэр хүн их хорон гол горих уулусны хил хээ. Учираас тэр хүн тэмцэж буурахч болсон. Тэгэхдээ тэр хүнийг зандалчин болгочиход Монголын ард өмнө ардны энийгээс очоо. Нэмэр эриг байна. Монголын төлөө гэсэн сэтгэл байна. Монгол иргэний сэтгэл зүрх миний энд захилж байх гэж яруу наар гч зөнтөйл яридаг бичдэг тийм ээ тэр захилж байгаа монгол зүрхийн хаваа монгол ухаан нь хаваа монгол гэдэг юм ийг үзи яддаг гэсэн аль усрал тэрний говыг өөрчлөж галбаалчлах гэдэг юмний нэрд орло монгол гэдэг юм аста айдаг болж байгаа юм сайн нэг хэсэг энэ монгол хэл биш ч гэсэн монгол хэлэнд өөрсөлөө оруулах гэж үзлээ штеп Наан гэрлэгөр жүжиглж байгаа цан урааны юу вэ? Ямар асуудал яа? Хамшигтай тэрний бүгд одоо тэр урааны чинь ухут төнгөх бүх хэрхийг нөхчихлээ шүү дээ. Тэгэхээр тэр Улаанбаатар хомонд өмнө гоё. Тэгэд ард өмнөхид лөө тавьж сэтэл бээнө. Баяахгүй тэгэхээр тэр мөнх хоёрыг яг тэрнтэй зэрэгцүүлэх шаард тааж тэр 20 хангийн салыа одоо зүйл ингийн ягаад тийм дорж байгаа юм. Тэгэхээр Улаанбаатар хомонд хичнээн нэг айлын хичнээн өөхөр тугал өхлөө гэдэг юм дээ тань байгуулгын 150 хүний бүрэлдэхүнтэй баг очгийн шалгалт хийж байгаа юм. Ганц оо та цаанагтай штий. 50 байгуулгын 150 хүн гэж. Тэгээд хэчнээ сайн төөргний зардал гаргачаад хурд ирээд шалгалтын юм өрдөнгөө тодорхой бус. Үди лесдэж байгаа шээ. Ажил хийх ус ус мэдлэг боловсруулаа л даа. Баярийг ч нөө тийм намаароо хогчж байгаа байхгүй. Тэв хооронд ингэж хэрэлдэх зовдог таа урд он байхгүй тэр шинжилгээ судалгааны ажил үрдөнгөө болчихгоо. Тэхэд тэнд байжгаа эмгхтэй хүн Монгол нэг хүн ярьж байгаа юм да би ойлмарснагтс. Би төрхөөс айж юм гэж. Монгол нэг хүн төрхөөс айх уу? Нөгөө Монголын үрсэд юу гэдэг вүлээ? Башаазм болго. Башаазм болтогоо гэдэг маань хаавэ. Тэр гарч байгаа Тогол хурганаас үгүй Монгол хүн хэлсүүг байхгүй. Одоовл тийм юм байхгүй. Тогол хурганаас айсан тэр эмэгтэй тэгж хэлж байна шүү дээ. Би төрхөөсөө айгинаа гэж. Тэгэхэд дөршөө тэр өөр сум бус сумд нүдгүй чиххгүй гидсн гаданд тань тэр хөөгч зөндө төрдөг гэж байна шүү дээ. Тэгэ энэ орн нутгийнх нь уусад яриг өлдөн ватер чигсэн тийм төрлийн агарын бохиршил дотор тэхгүй агарын бохирлоос гаднаа шүү дээ энэ ивэлгүүдийг тойрوح бариад байгаа байшин энэ телевизүүдийг энэ шатхан түгээх станцуудыг тойрوح бариад байгаа байшингууд чинь цасг төйе өгдөг юм тэндэс шүү дээ тэнд нөхөн үрш хүн ухаан нар ярахад тэнд мөөгд сэтэрхи өрөөлтойгаар нөх энэ анга ухаан шүү дээ Монгол улсын соёлын аюул сэтгэлтэн гомбын зол жаргал битээр тэргээр нэвтрүүлэл хийжсэн. Гэтэл өнөөдөр так тэрний юу өндөр хүчтэй газрын лой алга дарам газрын лой аав эжийн ха арийн алгаар хөөхтүүд байшин барьад эхэлсэн шүү. Гэний чилтээ тэргөөм байна. Тэргөөм бигэл тэргөөгө шилж чадахгүй юм аа. Төр ажиллаад байна. Төрийн тэргүүн ерөнхийлэгч ерөнхий сайдын их хөрлийн дарганы Ну чихий хаагаад байгаа тэр нэг бүлэн гэрцэн нэг хэсэг хүрээний ус өдөн шүү. Уу гээ тэр их орлын дарах чинь. Өөрөө намайг хэзээ ажиллагаа юм шүү. Тэ ч төрийн ажил хийхгүй намайг жилийгэд байхгүй. Ийм их эмгэнэ шүү дээ. Нам гэдэг чинь хэсэг бүлэг үний л үүнд би яриад нь шүү. Тэгэхэд энэ ч бухарт үнийн болгод тэнд яриад байгаа ахгүй намайг. Итлэр зэрэг ард хүмүүс яах юм. Төрхөөс айхас яа, өөр яах юм? Хулгай ихэс өөр яах юм? Үлсэн үү юу ч юмшг үз миний хилээд идэхтэй шүү. Хүн үлсэх гэдэг хэвчээ үлсэж үзик болсод л митэхгүй. А үлсэж үдсэн мань мит бол юу ч. Энэ үлсэх хоёр хүн сарын настай гэж сонсоод мэрэгжлийн доктор профессор эрдэмтдүүдээ сонсцоод хүн дүр нь юу бодожжих юм. Хэцэг юм хэлээ. Хэлэлцүүлэг ярьж байгаа учраас би яри. Яагаад их лээ штэ? Би чамтай уулзаад үнэхээр сэтгэл хатгаж байна. За, би хөшөө би дий нэ. За, 2 сарын нэг онгороод мактаад энэ яах вэ? 2 хоногийн сарын насдаг гэхдээ 2 хоногийн сар гэдэг чинь бодоход 60 хоног. Тийм. Гэвь 2 сарын дараа цайлан гिचэн үгүйсэн бол хүн хитний удаан үлэх болоо тийм ээ. Тэгэхээр 2 сарын дараа үхэх нь гэх чинь юу юмш маргыш швсснаа гэдэг юм. Үний тэр амьдрах хугацааны тэр их хувьсэл чинь тийм амарх юм биш Тэгэхэд би заяад энэ хоёр хүүхэд гурван хүүхэд авгаа би яаж үлдээх вэ юу та үлдээх вэ миний яаж өндөрсөн чимээд юмаа бүгэн драмын театрт 300 эд төгрөг 300 эд мянган 400 эд мянган төргөөр л авчихлие шүү Тэгэхэд бодхоор зэрэг л лов химээр хийнис лов утгамаа дэрмиймээ банк ухамаар өн банк ухахгүй бүр ухамаарсна гэсэн. Манад банк ухахт бол амархан ухах юм биш. Чи хэрэгтэй байш. Эгөө хэрэгт орох юм байхгүй нэрэ. Тай болч нэг юм уу банк ухах гэдэгэд аль дээрээ саагаад өгсөн гэж тэгж дилээ. Надад бол хонцондөө дээш ч өндөрчвэн доорчвэн. Цагдаа уртгартай шүү гэж намайг занл хэлжээс хоорондоо байж л байна. Эгөө тэр бол мэдээж уртгартай бол уртгартай бүр би тэрний өөр мэдэр. Би ч удаа өсөх наснаасаа ухаан орсон цагаас эсрэгүүн уудам гэж явшил шүү дээ. Анхны 13 гэж тэр mond дүмбэ хэрэг гэж байхад чинь тэрний амьд үлдсэн тэр хоёр хүнийх нь нэг нь манай аавын тэр саах лам зог гэж байсан. Бааттый лам зог. Тэгэл тэрээс хойш манай аав бол эсрэгүүний дүү бүх насаараа эсрэгүү явсан. Ер нь зүгшлээ би эсрэгүүндээ хэлс шиям байна. Яри нилээ эсрэгүүн лелейл нэлэн гохлах юм шиг. Гэрн эсрэгүүн уудам гэдэг Би одооч гэсэн үг дэлдэг. Би эсрэгний ууд юм шүү. Тэгвэл зэрэг харахдаг юм уу? Занал хийж айлгадаг юм уу? Эсрэгүний ууд юм шүү. Айл ал энэ би. Тэ мэ ууд цаашаа хөжиж явахта намаг эсрэгүүн гэж хэлж ирсэн мана аав яах вэ? Тэ мэ зэр миний утмиг. Таны сайн судлагвл гавьд төгсөн байд эсрэгүний ч утмиг ирсэн юм байх. Муу утсан бах хүрчэн судлахтай намаг арх уусан авгаас ирсэн гэж судлаадсан баг. Миний тодорхойлточ хайхос өмнө матас очтөг байсан. Тэр хурлыг нэрэмчиктэйс усуу сүлд надаа хэлсэн юм даа. Тэний матас өрөөд ирэхээр аа нэг хоёр хоногийн дараа артилж байгаа тодорхойлж ирэх юм би нэг хүлээж хүлээж гэж. Матаас зөрүүл échад араас нь тодорхойлж. Миний матаас араас нь өчсөн гэсэн. А түүх бас гайхуу бай. Би телевизийн хүн өхөр гээ зэгэнд бидний дөрмжлдэнгээ. Тэгээ над шинг лхгуугээд олон хэлж исэн гээлээ. За энэ үнд. Өдлүүний нэв улаан төгөөд боллоо гэх тэгээнийг нөхөр басад ада Яруу келлигчас нэм брэнкэр хийлж таашда ихтэйлгэн өрхөрөөс гэсэн. За им авгийн нэртэй үнд энэ өндөр альтэр цөлийг өгөөд таний нэр төр дүүлэлэх юм биш өгч. Тэгэд энхэр дарга ин гшилсэн гээл. Төр хиний юм бэ гэж шагинд өмөө, төр хий юу юу вэ гэж шагинд ингээд таргарыг үсгэ зурсан гэсэн. А энэ шагил гэж ярьсанас би бас нэг өөр ха бодлыг хэлчих гээд юм. Илэн толонгуул хэлчих. Юу л гэхээр. Ачаан төрийн эсрэг л юм ярьж байгаа. Гави атлет ингээд ярьж таашдэ. Ямар ч олон гавь атсан юм тэр. Тавандуд дуудаад гавяд авчдаг ууж. Тэр хүнтэй зэрэгцүүлээд би өөригөө бодохоор зэрэг айдгийг. Та өөригөө холливуудын жүжигччэнтэй зүйрлэл би сая нэг хевл дээрээс уншсан чинь холливуудын жүжигчсдээ хамгийн олон кинон тоглосон 12 кинон тоглосон байт юм байлээ. Үгүй харин тэр хүүхэн чинь тэгж ярьсан шүү дээ. Тэгсэн чинь би 60 гэр кинон тоглосон байхгүй юу? Гэ тэр хүүхэн өөрөө хэлж байгаа байхгүй юу? Өлгий юм даа таны хэлдгээр тргүү болохоор манай холиуд байхгүй тргүү болохоор манах хүний олж үгүй байна уу урлагийнхныг хэрэгсэ үнэлдэг байхгүй энэ ямар их хүнд хөдлөмрвэ оюун одоо энэ тариха ангиж тавсрын бүр баггийн тавсрынгийн хийсэн mondog үгүй шэ тарихаран жижилдж өгүн үг чинь хэлдэг юм аа гэдэг тарихаран жижилнэ гэж ямар гоё үг вэ тэр ха тэгэд энэ тарихараа жижилдж байгаа уусууд чинь үнэлдэг үү юм Тийм нүд нь улайчаад хуруу нь ингэж яваад байгаа хүний хүнлээд байгаа байхгүй юу. Улс их өрно хот та зарад. Одоо тэр юм хийчихсэн. Шамд нотстайс вэ юм бэл өлзөө шамаа яах вэ юм бол засаг. Аа нэг соктооч жалач ирээд дайраад гарч. Эгөө нөгөө тийч нэг соктооч жалачд өгч хин заадаг дайраад алцсан байж тийм гэж. Дэлгэр цөлжсэн байж тийм. Гү тэр чин төр засаг биш өхгүй зүгээр тийм бодлого явуулдаг хэсэг бүлэк хүм байгааахгүй нөгөө үжил уд санал зориг нэгцэн хэсэг үлэх хүн л тний байгааахгүй тэр нь ч төрө гэж байхгүй юм одоо гавьят боллоо одоо юу гэдимээ тэр нь ч гавьяны хамралтанд гэрлээ хит данстаа вэ чи нооц илт мод мөнгөний данс саг уу би ганцхан ус ов хадгаламжтай уу ядгламжтай сайн да биш тэр нэг хоёр сарын настайгээд би чи солонгос руу тэр сонгодо гэдэг юм лэгд очлаа штэ солонгос руу тэгсэн чин та одоо 30 сая төгрөгний хадгаламжтай байж чич солонгос явнаа тийм хадгаламжгүй хөрөнгөгүй дураак уу явахгүй гэдэг Тэр 30 сая төгрөөр хүнийс би стилд. 3 хоногийн хугацаатай. 30 сая төгрөргө зээлж данс нээлж нөгөө дансандаа 30 сая төгрөгийг байлшуулаад 3 хоноолоод буцаагаад нөгөө хүндээ аваад өгчихөнгөө хүү нь төлөө. Бас хэдэн төгрөгийн хүү төлөө нөгөө хүн өөр их тасвар илгээд ингээд миний данс 30 сая төгрөгтэй байсан гэсэн танс үлдчихэ. Одоо тэр байсан гэдэг нь дэвтэр л байгаа юм даа. Нөгөө тэнд 10 сая төгрөг вэ? Хосолдог юм би жи биликшээ хэрэгтэй шүү дээ. Би тий 10000 төгрөгийн төнд байж байгаа юм чин одоо 3 онд жил гаран болчлаа бас хүн нэмгэж байгаа шээ. Мөнхөн монголчууд ярьдаг биз дээ. Үхлээ гэж зүүдлэсэн юм уу ярьжсэн хүн. Мөнхөрдгий ма гэж. Тэгээд би одоо болон өнгөчтэй байгаа юм л да. Кино үйлдвэр төснөйг авгаа манай тэр 6 бодлол очсон юм ээ. Отын байранд байжгаа. Тэгээд энэ жил энэ хавар манай хорооных нэг ахмадудаа уулзч уулдаж уулцлаа. Их занцргоо гэдэг нь занцргоо ер нь сууж байна. Би хараад сайн байхгүй л тэгсэн чинь уйлаад толгойч хийж зогс. Нүгэ авгач чинь. Яа ба та гэд өчод ингээ үнсүүлсэн чинь нүгэт чинь үгэлж дэхгүй ингээ мэхшээд уйлээ. Угүй би чамаа гэж хоёр жилийн өмнө өгцсэнгээ зуулаг гээд. Чиив энэ тэгээд аминд үйдэж байгаа ямар хой юм бэ вэд. Уйлаад байгаа юм жайлаа. Надад ч хүн байхгүй. Би юм уу болохоор хүн ярьж байгаа л нэг дамцсан яра өгчийж гэж ойлгосон юм уу? гүн ухчих гэж хэлсэн юм уу? Тэг ил зол өргсөн байна надад. Тэгээд би баярлж дийсэн. Тэгээд би тирэсээсээ би өхөхгүй мэндээ. Нөгөө энэ одоо сөхөрчихсөн ч өхөхгүй гэж нэг монголчууд ярьдаг шүү дээ тэр их юм. Одоо маань үчиантели өвчний өвн хүн зай тавьж өгдөг ерөөсө болдог. Өвчнөд битгий зай тавьж өг. Чи ч их сайдлах 10 члаа гэл ингээд болохгүй. Би бол тэр хамгийн гол нь миний тэр тань өгсөн юмч тэгсэн шүү chứ. Өвчнөд битгий зай тавьж өгөөрэй өвчөнд битгий завсар гаргаж юу ч юу өрөөсөөс иймхий битгий харга өвчөөр ялна гэж ялна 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 гэвэл тэгэл яг үний юм байна хүн ч сэтгэхэд санаа гэдэг юм чинь монгол дүн битгий дэлхий даяараа минь таагийн гөхшөө зам батбаяр миний толгойг тэврээд оойл зургаа хэсд сүүжээс хүн ч өштэй Учил бодлоор нэгддэг тийм найз нөхдтэй байх сайхан байдаг w. Тэр чи үзэл бодлоор нэгдсэн усууд нэгнийхэд л тэгж яВДий. Нэгнийгээ нүдэн ятан толгойг нь тэмэрж хийдэг. Дээрээс нь нуримс цус хөтлөж байгаа усууд чинь үзэл бодлоор нэгтэй. Нөгөө намд нэгдлээ гэдэг шиг үзэл бодлоор нэгтэй усууд тэгж биенийг хайрладдаг w. Тэгээд тэр үзэл бодлоор нэгддэг усууд нь цөөрөөд юм уу байхгүй болохоор хүн ганцарддаг. Би бол одоо дөрвдсөн богоос хаш үнхээр ганцарддаг. Нат энгийнж санаа нэгж ярих. Би өнөөдөр шамаг ингэж намаа бүрдгенд ярьж байгаа. Би дэ, гleftrightarrow дэр ууис. Одоо энэ бий болохгүй. Ягаад энэ цайхн ин юм ярьж хагад. Тэм ухрас үжил бодлол нэгсэн үник тийм хүн өнлөг байдгийг. Хүн чинь өөртөө ажилахын бодตก, ажилахын мөрөддөг ус бол нэг юм нйтлээ сайхан тууштай явж чаддаг. Ядарсан ч бай, гуйлах ч ин ч бай тийм ээ. Задарсан ч бай, арчих ч ин ч бай нийгмийнхэн нэг цав сууж сайхан хийж чаддаг энд л байдаг байхгүй би тэгэж ойлгодгий Прмогт ч үд хэлдэг шүү дээ нэн монгол харуугаар батхад гэж тэр их гайхамшигтэй үг шээсэн үү тэр монгол харуул гэдэг Автоны хүмүүсүүд тийм тийм монголоор хар ухаанаар юмantad хандж байгаа хандлага байхгүй нөө. Би ч өхөстөлөллөө юм штэ. Хойлгоны өлтцэн. Би 11 сарын 6-аас 7-нд шилжчихсэн харвсан. Тэр 7-ны байсангаэрэгт байсангаргаас бэмбэргэр рүү шилжсэн миний ганцаар харвсаа. Тодоо элендэд бас талархсан байж миний ариусныг сонсоогүй байна. Тэгээ ингээд бодоод байхад ерөөс нь нэг юм байх юм. Гоё үний ди чи гоё увш өмсгийх биш. Гоё үгэндээ явуулдаг биш. Гоё ярих дарс уух биш. Гоё төмгт татах биш. Гоё үний ди чи эрүүл байх хэрэгтэй юм. Яг яг. Тэр цари зүс ямар шивах юм аахгүй. Хоёр хүн ирэвл харагдчих юмсэл ч хүс юм да. Ер нь эрүүл байх гэдэг чил хүн агайдрахад хол гайчаад гүй тэгэд надад нэг эрүүл байхын хэрэгтэй байхгүй би хамгийн түрүүнд харуучгаа нэмлэгээс ухаан орнгоо та савсрын гоорөө ирсэ ягтвэл бидтер 11-ний сарын 7-нд 7-р гооро ярилцах байсан би урьдсан байсан тэгээ би савгах би ингчлэхт савсрын гоо үйлчсэн миний чи босодрын эдгэн тэг идгээ бодохоор бас нэг хүний нэг үزل бодол дөрوийг таны өөрт өөрөө шилснээр нэг нийлдэг хүмүс бий энэ хань бол юм байна хань болно төршиг болно тий тэр үг яг уу тод мана хөрөнгө оруулагчид манай туузны удирдлагууд батэржигээ бинтийрэ наад хийч болно уцаар ирчээд гэлтэй амра тайван бай юуш бити бод тэг хүн их хийсэрэгэр юуш бити бод гэхээр бүрийг бодоод байдаг бод мод мод тав атал шиг бодох хэрэгтэй хөдөл хэрэгтэй Тэр уулын юм хайр хийсэндээ хоёрхан цага жилдээ байгаа шүү дээ. А чи аамаг 20 цаг хийжсэн болно. Гэтэ өөртөө тохирох ажлыг 20 цаг хий болон тэгжиг чи өвчнээ ял. Тэрнээс өвчм одол чаналаа суугаад ах юм бол юу ирэх болохгүй. Гэвь бие саналаа го бодож чуу. Манай дүүхт л үлэээрхээр л цаа захир битүү урлаарэ. Гэвэл нөгөө кафег юм зөв биес тат минь тэгээд хүн намайг дөрмөжлөх юм яах юм бэ? Ийнес алч чадахгүй яг л байхгүй шүү дээ зөвхөн ингэ ингэж явахгүй нь л яг үнэ яг 5 жилийн үеэр хэвчээ инээс чи юу вэ бол яг таахтай нэг үнэртэйгээр нэг тамир татсан болох юм бүр миний тавигий бойлуулсан тийм би болж чадахгүй мөн дээл одоо хоосон 4 өдөрөнгөө л явж байна шүү дээ яг үнэ би бол одоо энэ тамирнаас арилж чадахгүй басна өдөр тогхай хайрцгийд очиж байна би зингээд тамир татах сууч зорогт үжиж байгаа зорогтой хүн тамир хийсахлыг тамиргоо явда мөн шүү дээ яа хөөгдөтэй сайн би өдө 50 ярц татдаг байсан. Тэгээд сая уурд очиод 3 ярц болоод тэг энэ дэрэг нэг хоёр ярц байсаж одоо бүр бололцолчлаа юм байна. Иймсэн. Тэгэл энийг аод авсан гэж. Мм. Стил өрч ахгүй тийм. Тэхгүй юу юус болохгүй. Хүнч тэгээд ягхан концертдэр ихэрл ийм залгич нөхөр болдгоо залгил л доо. Концерт гологдох хоёрч бас аюул юм аа голгодох л юу ч биш би болго тэгээд таадаг ганцаард бивэл өдөр их хоочин сэтгэгдэл нэг шүүхтүүдэ голгододөө шэ залуун сдэг шов уу хийгээд штэ тэгэ шовны мөнгө хавэна шовны мөнгөний зэрэг нь шов гэдэг чинь монгол ухаанд таарахгүй юм байна го монгол ухаанд юусэн цингийн төвтрүүлийг таардгүй ма тэр поличихдээ сараа сууж яхад москвын вечри айлын гуу зэрэгт долоод хэлдэг шэ манай үндэсний телевизэд агшин хийж яхад нэг оролцогч Чингис гидгүгний чээг таачхаар төсөлгөн найруулагч тэнийг одоо бусдын алга ташлуулах гэж ингэдэг. Тэр нөгөө дүн сарам хүсэл алга ташдаг. Ерөөсө Цингийн төвтрөлөг манад таардгүй юм. Яг л тэр нөгөө гэндэ биднээс их дөлгөн онхоолсууд байна штэ. Тэр орсон арт өмжийн тим тембрамдны биш. Тэ одоо яг хоод хидминий бүх тахтууд гарч ирээд хүчтэй хөрөхи гарагчаал били бол аим диг таг гэдээ яриад тэр нэг өөрсдөө од болцлоо гэж яриад байна. Жишээлбэл ингэж байна. Манайх цагаагарын мдэ өвзүүлдэг байгаа. Гэхдээ юу хэрэггүй байна гэдгүүг нөхсөл үг гэдгийг мэдхгүй байна шээ манайх энэ чинь. Тэгээ сая хагсриг уу нэг свах яала. Би хидүүг түүгээд битсэн чиг өөр болохгүй болохгүй гэж байна. Сахалд аал гэж хэлхийн тулд би сахалд аал гэж хэлэв нэш. Мангүй манай гэж хэлэлээ болохгүй шүү дээ. Манаа болно шүү дээ. Тэгээ. Тэгэхээр нэгж тэрхүүгээ тэг толгой эргүүлж аваа нурааг зурсан байна. Одоо хэн нэг сэлэг гэж хухмбай. Тэр нэг урааны тэр хог хайгдлаа. Амгийн төлөө тэмцээдэг хөөгдөн шүү дээ. За. Тэр жижигчний анил төгс юм дөрцсөн боо ингэ. Тэр багшийн дэд кино дараа юм. Манаа үндсний ливзэд нэг хэсэг байсан юм аа. Тэр хүн жижиг шин хийж явах хэрэгтэй. тэнд ураа нийтлээд явж инеэ гэхдээ монгол хүмүүс бай. Тэр хүний дотор монгол зүрх байна. Би тэгж баярлж байгаа байхгүй юу? Яагаад тэр хүн тэр аимшигтай юм нийтлээ тэгээ тэмц чадчих юм их л тэргэнд зориг байна. Нэг монгол гэсэн доторм байх учир бас тэг зориг нь байгаа байхгүй юу? Тэрс ялгдлууд ялцдаг хэлэл гэж зарим хүн ярьдаг. Нэг ухаантай хэлсэн ч байдаг. Тэрлэр одоо хизээ ялах юм бол одоо тэг өнгөрлөө шээ. Гарын өсө зурсан юм бол зурсан шээ тэр өнгөрч одоо тэгээд энэ ард Монгол сонилоогоо шүү дээ. Тэр их тэр хүчээр тэр жих герман тэд нэр орж иж хүчээр тэнд ухагв шүү дээ. Тэнт судалга хайгуул явуулааг шүү дээ. Тийм ээ. Тин дөвшөөрлөгсөн Монгол хүн л байж байгаа шүү дээ. Хим мэддэг вэ? Нууц най. Тин ээ. Тин одоо таван толгойн ийд хуваагад эд чинь газар зарцин. Зарсан эдд нь одоо манай дилеер бүгд ирээ байгаа шүү дээ. Хөөж харилцлуулах юм уу? Тэр зарсан уусууд нь одоо буцаад нөгөө төлөх мөнгөчдө байхгүй манайхын бүх юм тэгэл өнгөрч байгаа байхгүй тэр юу хэдэн улсуудын гар хөл дээр болоод өмөрхө арт өмд наалдах юм юу ч бохгүй за оёла арт өмд наалдулах юм яриа уран бүтээл яриа энэ манай олонсын соёл урлаг хааны юм байна яам бол байгаа иэм яам нь бол их олон салбартай юм шүүд соёл гэж ихэлж байгаа болохоо соёл спорт аялал жуулчлал Тэгвэл гурван газар толгойлч нэг юм хэвчтэй сайнтай. Эний манай нөгөө гурван гурван салбарыг зэрэг тэнцвэржүүлж хөгжүүлэх үүднээс. Уул соёл урлаг хоёр ч бас бие дэс хоёр салбар шүү дээ. Урлаг, нааний яам, ажил жуулчлын яам тустайх шүү дээ. Миний ойлголтор ажил жуулчлын гэдэг нь ч одоо Монгол хамгийн хэрэгцээтэй хамгийн том салбар болоод байна шүү дээ. Ажил жуулчлыг хөгжүүлэх. Энэ тусгай яам байж аа соёл урлагийн яам нь тустай. Тэгвэл эн чинь сая цогц бодлого болж гарч ирлээ. Яг л энэ хоёр өөр юм нэг жигт нэг бодлогоор нэг юм үлдээж нэг яаж багь. Тэрлэрлээ нэг төргүй уу энэ л энд гараад ир цаа. Намаг хүүхэд байхад цэвэртер нэг үе юм шин. Энэ монгол улсын соёлын төргөүний ажилтан гэдэг Гавиат юм өмнөх алдарц ол тэмдэг байлаа шүү дээ. Одоо дээд тэр үл замаа алдсан. Цанжид Цанжид сайд байхдаа кармал явж тарааж исэн байдгийг. Үгүй тэр их. Сайн хатанбаяр сайд байхдаа Өвөр Монголын хоёр хүнд хөдөлтцсөн шлээ. Би бүр өөрөө Өвөр Монголоос ирээд энэ хоёр хүнд өгж болохгүй ээ. Энэ хоёр хүн чинь энэ хас ирдэн, энэ уулаа чинь Монголын соёл урлагт ямар авьяа гаргаулсан бэ? Танаа Булган аймэгт чинь энийг аваагүй ахуй жимжих шиг байгаа чүдээ. Хөөвөт чихэн болохгүй. Дээрээс дарамтлаад. Үгүй хэн дарамтлаад байгаа юм бэ? гаан дий гэж байна. Гэандийн хэр нарийн төлөгийн хэрэгтэй тэнд тэнийж нке нөххсеньг ингээлээ гэж мөнгөтэй болохоор хардүндэлж байгаа. Одоо мөнгөтэй л үүч. Саялын тэргийн ажилтан гэдэг нь өгн намайг би чи 91-аад авсан юм. Бүд нэрэ томглолоор дуусан саялын тэргийн ажилтан гэдэг юм. Тэг. Энд чинь засгийн газрын шагил гэж юудгий шүү дээ. Төрийн шарим л оховгүй тийм. Би 55 настадаадааваад 60 настадаадаа гавьяа тавьчихсан. Одоо би 65 таа но тэгэхнад мун ихэд төгсөн байгааид надаа өгүүлэх гэж манайхан хөөх юм уу бурхан болооч дугрын жаргал дарга одоо манай ган бол дарга энэ гүрвазрын төрчөн гоож ойлж түүж явж хад авч үсэ а тэгэд чин одоо тийм үнтэй юм ихэрмэл жовал снгуулар тараж исэн гэж яаш аши шигийн хин тэгээ бүх юм өргүүлээд өгдөг гатар ууныг сайд байхад 91 онд авчих. Саягийн тэр үений чи жанц наруу сайдаасаа хусуулаад авчих явж ирсэн гэсэн. Тэгээ 2002 онд гавь авчихсэн. Тэгсэн чин тэр намаг сайдын тэр үе авахд дөрчсан буу за чиний шарил одоо ингэ болж байгаа юм дээр. гэж хэлсэн байхгүй юу? Юуш үү? Тэгээ чи дээд шаглял авчлаа гэсэн байхгүй юу? Тэгэд би баярлаж ий. За үнэхээр тэр чинь хүндэтгэл шаглял авсан юм. Ямсранж над оо мана ардын жижигчэн таileaгач над хэлж гисм байхгүй бин ардын жижигчээ зүүхээс төрөөд бие соёлын төвөөний зүгт тогтой байдгийн би энэ сүлээ энэ над өндөр санагдтгийг бүгд нэрийн туунгаар ард ус соёлын төвөөний ажил нэгэч сонсдо монголын ардын жижигч хөрөөр огойс гэж би шигч нөгөө үгнийх нь утаг тоноор ярьж байгаа байхгүй би ягаад тэндэ шагнал ярьж нэ гэвэл би төртөө шүү засагтай шүү гэдгийг би танд хэлээд байсан. Энэ засаг төр биш энэ нам чиний саяны ээлдэг сонгуулиар аваачаа солиндргог л өглөө гэдгийг чинь ялгаа юу гин. Одоо тэгээ гавьяа тэдэггүй шне нэг тийм найр нөмсдөг торгон дээл шиг юм болсон биз тэг. Гойхдаг. Гавьяа таа гойлохгүй. Тэр нэг 5 дуу дуулчаад гавьяа тавж ийн нэгч мөнгөөр авчих инээ. Ари хаалгаар авж ийн. Нэг юм санав л би сей харвчад хоёр тэмтэж яхад намайг нөгөө тэргэр төрөл явдаг байхгүй юу? Аа имлэх доктор гавьята зүүж хурж ирээд байдгийг ямар хэрэг вэ? цартэн дээр бичсэн мэдэгч нөгөө гавьятач нөгөө соёлын аяутгал нөгөө ардын жүжигчин нөгөө хөдөлмөрийн баатар үгүй тэгэл ү тер гавьятыг тоолё гэвэл штэ хоёр доор имлэхлэх юм бол тоолох юм билэ коридоор зүүч явж аа штэ